Where's my laptop? Чадсан бол худах шивэг колор өмнө гүлээрэй. Үхсэн ч гэсэн аюултай шүү, чадгаараа сайн хүлээрэй. Өөрсдийн үнэт зүйлээ хамгаалсан гэр бүлээрээ. Үлгүн нийгмийн хулгайн бишээ өөрийнхийг нь бүрээрэй. Анхан тусдал авсан өөрийн уран бүтээлээ. Аливаа зүйл дээр гэж болдоггүй одоо хэдэн шүтэнэ. Тэдэнтэйгээ би урлаг гэж бүтээнэ. Хүртэг ёстой гол хүртээ бид олон юмсыг сүдэгнэ. Далдганаж зураг гэмтхийн түүний толгойр сэлүүхэн empty. Би чиний өдрийн бодол шөнийн чинь зүйл. I'm living in your head rent free. Нэг нэг гэж байхгүй харьцангуй. Миний карьер бол нар чинийх дэнлүү. Тик тик та нар crew-гээрээ дээр I'ma clutch this shit like Senzu. Ой биш та минь. Once хулгайч always хулгайч. Ганц явсан дууных нь flow нь хулгайх. Өөрийгөө ч олоогүй өт Монголын trapping хаан гэж солиорож байх. Та нар гудамж яахгүй I was baked in. Ер нь бол танайхан сайн яваа. Чамаас бусдаа нэрнээс минь нүртэс олж аваад арай гэж тэр амаа тостон найзуудыгаа салхид намирсан туг өөрийгөө хөөрхөн ямаа болсон. Үлдээ болтод өөрийн хүчээр гарч ирч чадаагүй. Надаас л болж чамайг олсон. Намайг Франкенштейн гэж дууд. Би үхсэн карьерийг чинь амлуулаа. Гаднаа килэнцэг дотроо паланцаг иш охтууд минь заллуулва. Ийм байгаа би урд нь ийм байгаагүй. Сэтгэлийн талбайд минь урд нь минь байгаагүй. Түүнтэй байсан мөчүүд тоосон хий байгаагүй. Өөрөөсөө болоод энд идэлжин лага би. Одоо тийм хараа би буцахыг нараагүй. Өрхөнтэй ч түүнийхтэй адил хийм байгаагүй. Чулуудсан сэтгэлийн сэтэрхий цагаар чи орох гэж зүтгэсэн ч оруулахгүй байхаа би. Түүнээс чинь ч илүү юм билүү яаж мэдэх юм? Гэвэл нүүрлүүч нь хэлэх юм уу хаана хэлэх юм? Чулуунаар хэлье за байз одоо яаж хэлэх юм? Зөндөө ихээр хүсэн хүлээсэн зөндөө учирсан хайр минь юм шүү дээ чимээ аргадан аргадан чамайг энхрисэн ариухан гэгээн итгэл юм шүү дээ. Yo, yo, yo. Новшийн амьдрал эхэллээ 17 жил үслээ. Үхсэний чинь хайр дурлал үзэн ядалтаар дүүрэн ирлээ. Шархалсан зүрх хэмжлээ. Тэнэг бодлууд эдэллээ. Жижиг бодол мэндэллээ. Бүтээх гэж явсан нэлээ. Алдаж олсон заримдаа хосон хосон. Чихэвчээ зүүсэн носон. Гатарсан зовлон хорсол. Ухаарал өгсөн зовлон. Эцэг эхийн минь нулимс надад үнэтэй. Чихнээс нь уншсан хотод араасаа ярьдаг хүнтэй. Амьдрал би хоёр нүдэ. Баярлах.